Монгол улсад зэвсэгт хүчин үүсгэн байгуулагдсаны 102 жилийн ой Монгол цэргийн баярыг тохиолдуулан бүх төрлийн мэдээллийг 1919 50 мэдээллийн лавлах газар зүйн байршил үл хамааран Монгол орны өнцөг булан бүр 24 цагийн турш хэрэглэгчдэдээ хүргэж байна. Монгол улсад орчин цагийн зэвсэгт хүчин үүсч хөгжсөний түүхэд 102 жилийн ой энэ онд тохиож байна. Жил бүрийн 3 сарын 18-ны өдрийг бид Монгол цэргийн өдөр хэмээн тэмдэглэн өнгөрүүлсээр ирсэн. Энэ жилийн хувьд энэ баярыг илүү өргөн хүрээнд тэмдэглэн өнөөдрийн байдлаар 1919 50 лавлахаас цэргийн баяртай холбоотой үзүүр тоглолт, арга хэмжээ, ивентүүдийн мэдээлэл, мөн дээрээс нь цэргийн баяртай холбоотой бусад танин мэдэхүй төрлийн мэдээллийг хэрэглэгчид илүү асууж байна. Үүнээс гадна хэрэглэгч та өөрийн цаг заваа хэмнэн цэргийн баяртай холбоотой бэлгийн багц гаргасан газруудын мэдээллийг 1919 50 лавлахаас өдөр шөнийн аль ч цагт авах боломжтой. Энэ жилийн хувьд тэмдэглэлт баярын өдрүүд урьд жилийнхээс илүү өргөн дэлгэр болж байгаа юм а. Үүнтэй холбогдуулан удахгүй болох Монгол цэргийн өдөрт зориулсан үзүүр тоглолтын билетийг 1919 50 лавлах үнэ төлбөргүй хүргэж өгч байна. Мөн тус байгууллагын санд 300 гаруй тоглолт үзүүр арга хэмжээ, 100 гаруй цэргийн баярын бэлгийн багц гаргасан байгууллага, 200 гаруй баярын хүлээн авалт болон баярт зориулж тусгай зэс гаргасан ресторан, 100 гаруй цэрэг цагтаа онцгой байдлын албаны цолны тухай танин мэдэхүй мэдээлэл бүртгэлтэй байна.